Альмас movie guide. 1990 он зүүн хараа. Залуу гэр бүл нэгэн айлыг зорчиж байгаагаар кино эхэлж. Чин хүсэл нь 3 настай нэлэх хүүг өргөж авах юм байна. Хүүгийн ээж гэх юмхтэн ухаан санаа нь хэнийг ч таних чадваргүй дэр юу ч хүлээж авахаар болтлоо муудчихсан. Нэг л зөв рүү таг гүлрөөсдөл суугаад байдаг юм байна юм. Тэгээд юм нас өндөр гарсан. Дээрэс нь 2-2 хүн асрах тэнхилгүй болж арга буюу ийм шийдвэр гаргасан нь. Нөгөө хосуудыг чинь хараад л хүүн тоглоомоо зөөжгүй гэдэл өвөр дээр нь гарц сууж муугаад л тий. Бүүр нэг хэвлөхөн сэрэглэн гэж. Яг л шинэ гэр бүлтэй болж байгаагаа зөнгөөрөө мэдрээд байгаа юм шиг л. За ингээд уйлан хайлан энэрэн гашуудан байж өгч явуулсан бицхан хүн 2022 онд буюу энэ цагт томоо ир болчихсон. Бүр болоогүй ихнэр хоёр хүүхэдтэй болж мулчихсан тий. 1990 онд хоёулахна байсан залуу хосууд одоо сайхан нас тогтсон. Жаргалтай гихч нь инээж хөхөрсөн өвөө эмээ болсон байдаг шүү. Амралтын өдрөө ээж явтагаа өнгөрүүлэхээр анхаа маань гэр бүлээ дагуулж ирснээр олон жил хадгалсан нууц илчлэгдэн гэж яаж мэдхэвд? Ер нь бол ингл. Аав нь мах татах гэсэн хутга нэргүй, эрлэх гэсэн хуурай нь муудаад, аав нь өөгийнхөө хуучин хуурайг хайлахгүй. Хуурайгаа л хайхгүй шал өөр юм гарч инээд алдаад л буцаад буула. Өөрийнх нь багада тоглож байсан тоглоом, эд зүйлс, навсайсаа хитэн зураг болоод, тэрийгэ барьж ирж бүдэг бадаг кан сандаг дурсамжаа ярьж, нөгөө хоёроо хэмрээгээд баларсан. Энэ ч тоо 3 настай байсан юм биш юунчлаг электрон тарихтай мэт. Тий, аав нь тракторнаас бууж ирэн хүүгээ эрхлүүлж, тэр хоёрыг хараад сууж байгаа хүүхэд тэрсэн юм ихтэй. Бас нэг хамт тоглодог байсан жаал гэдэл. За би бол бүр 3 хоногийн өмнөхөө сандгүй байхгүй. За ингээд ээж яв хоёр нь хоорондоо ярилцаад хүүгээ өргөж явсан гэдэг үннийг хэлэхэр шийдв. Ээж нь өөрийг нь төрүүлээгөө гэдгийг мэдээд энэ гэр бүлийн орхиод явчихвээ. Гомдоочихвээ гэд их айноо. Ямар зодож нүдэж дамдалж барьдаг байсан биш. Тийм бидтэй. Хүүхнээ дээ гэж хэтрүүлж бодоод л өөртөө зовлон нэмдэх хүмүүс шүү дээ. Оройч болж цайц суулгах зураа анхаада үгээ зөөж ядан ярьж эхэллээ. Ханилаад 10 жил болохдоо үрийн зулаа үнэрлэж чадахгүй шаналн эдлээд явчих. Тэгэл найз нь тэр хоёрт жаргал нэмэх гэж удам судар сайтай айл жаахан хүү өргүүлэх талаар сураг дулаад ирдэг. Мэдээж хүүхдийн хүслэн байсан юм болохоор нөхөр нь бол их л дуртай хүлээж авахгүй юу. Тэгс эхнэр нь ч бас бүсгүй хүн юм болохоор хүүхэд гаргаж чадахгүй байхад давхар хямарч мяарад эм ороод шүнжин үндлгүй ярилцаж хоноод ямартай ч өчөж уулзахар боллоо. Ирээд нөгөө айлын байгаа байдлыг хүүгийн ээжийг хараад бүр илүү мяарад өрөвдөж нэг уйлаад хүүг авахгүй гэж нэг уйлаад хүүхдийг өргөж авмаар байна гэж нэг уйлаад нөхрөө өөр хүнтэй сууж хүүхдтэй бол гэж ятгаж загнаж уйлаад олон дахин уйлсаар хаа очиж манай залуу чинь жинк ирэх хүн байгаа байхгүй би чамаа хүүхэд гаргаж өгөхгүй байсан ч орхиж явахгүй салахгүй битгий димэр гэж мэгэдэл те хэсэг хугацааны дараа нөгөө айлын юм өргүүлэх өдөр судраа хэлж нэгэн шийтснийх очиж хүүг авцгаая гэж найзан ч нөхөр нь чадхсаар хүүхэд хүссэн хүсэлтэд дэлдэн өргөж авдаг бүл нэмсэн залуу хосоо жаргалтай сайхан өдр хоногуудыг өнгөрүүлж байтал 7 жилийн дараа гинт төрүүлсэн ихэн хүрээд ирсэн. Манай хоёр сандраад хизүүдээ их удаан эмчлүүлж арай гэж эрүүл саруулалоо хамгийн түрүүнд өөрт нь ганц үлдсэн хүүгээ гээд хайгаад ирчихлээ. Эхсэн өөхгүйгээ чулуухан бөгөөд шудраг төс тас аваад хайлаа. Дэлгүүрээс буцаагдаж болдог эд бараа биштэй. Би чиний ээж биш. Энэ хүн төрсөн ээж чинь гээд 10 нас хүрсэн хүүхдэд гинт хэлвэл яах вэ? Юу нь явчих. Дахиж битгий ярээрэ гэдэл те. Уйлан хайлан уучралхын хажуугаар зандрангуу хилээ тавила. Ингиж ярилцаж, гуйж говшиж байх оронд хүүч чилсэ ирж таарад. Хэдийгээр төрсөн ихэнч хилээ сайн айл. Халамжтай ээж автаа болж гээд хүүгээ нэг сайн харж аваад тоглоомын үлдээгээд явцсан. Ингээд олон жил өөртөөсөө хүртэл нууж ирсэн нууц нь нэг л өдөр задаршиж байгаа байхгүй ганцхан хайрцагнаас болж. Угаасаа нууц гэж байдаггүй юм дөө. Өөрийгөө аав ээжийнх өргөмөл хүү гэдгийг мэдсэн ах хоёр ихэд бодлох ширсоор харьж явах замда эхнэрийн ятгалгаар төрсөн ээжээ зорж очихор болдог. Гал тэргэнд сун шал танихгүй өмнө нь ирж байгаагүй мэд санагдах төрсөн нутагтаа ирж байгаа нь. Хүн хүнээс асууж сургалж явсаар нэгэн айлын гадаа зориг муутайхан ирлээ. Ямар ч гэргийг нь олоод ирсэн ч гэртээ одоогор байхгүй байна. Ороод хүлээж явах гэд өөдөөс нь тэр залуухаас бас баг зэрэг дүү охин ээжигийн ирэх оронд дээшин суулгаж цай цүүгээр дайлаад ямартайч их нэгтэй дүүнэрнэ гэдгийг мэдээд авлаа. Бас аав гүйснийг нь охиноос хитгэн үгсэлсэн харилцан ярианаас мэдээд авчдаг. Тэгж байтал ээж нь ээлжнээсээ буугаад ирвээ. Баггүй сандралтай байсан ч ороод ирэхэд нь тоглох дуртай байсан тоглоомоо барай зогсож байгаа өндөөр том залууг шууд таниад л хоёр талд уйлалдаад үер далай цунами цаашаа нөгөө хоёр дүүн гайхаад беби энэргүй гайхсан янзтай хараад ингээд арай гэж цуглэрсэн 3 хүүхдээ зэрэгцүүлж суулгаж байгаад л хуучнад орсон. Ангийнхаа хүүтэй анхны хайраараа үерхэж гэрлээд 3 хүүхдтэй болж жаргалтай сайхан амьдарч байтал нэг л өдөр хоёр бага өвчнөр ойр орхоо алдчихлээ. Тэр нулимс нь хатаж ямжааг байтал нөхөр нь холын замд машин яслаар өдөлж. Энэ амьдралд үрээ алд, хани алд хоёр хагцлыг зэрэг үдсэн юм хтэй. Тэр их гашуудлаад авч чадлгүй ухаан санаа тэгж баларцсан юм байна.
Тэгээд л нэг сэрэг өөрөө имлэх ээж нь насажсан. Ганц үлдсэн хүн орсрог болсон байж. Ер нь л аимшигтай их завланг туулж өнгөрүүлсэн байгаа байхгүй юу? Яаж давж гараад ингэж сууж байгаа юм те гэмээр. Хин хаашаа аваад явсныг нь мэдэж чадлгүй тэндээ вагон депод ажилдаг болсныхоо очир гихүү, азар гихүү. Манай хоёрыг хүүг өргөж ав гэж ядгсан нутгийн бүсгүүдэд таарч. Тэгээд л бүгдийг сонсоод хүүгээ авъя гэд очисон тэр өдөр. Гурван хүүхдээ нус нулимстай нь хутгаж аваад л бүхнээ уудлаа, ойлаа, тэврэлтээд хаа хана санаа сэтгэлээ амраж дэвтэж явлаа шүү мэн гэж. Ингээд тэр жилийнхээ цагаан сараар төрүүлсэн өсгсөн хоёр гэр бүл уулзалтан залгаж сэтгэлийн мухарт хадагдаж явсан үгсээ хэлж бүрч сайхан сэтгэл цэлмсэн үйл явдал давхар давхар болж өнгөрсөн байдаг байгаа шүү. Йоо, ийм их юм үзэж тулсан хүмүүс маань одоо жаргалтай сайхан амьдарч байгаа үст тий. Алмаас Movie Guide.